Yeah, black coffee 2X. Салга гусан. <laughs> Яг одоо бүхийн өргөн дээр ирсэн байна. Тэгээд Оргил өөд гээд ивент болж байгаа. Аймар сандарсан явж байна ёо. Тэгээ энд одоо ойролцоогоор 2500 хүмүүс байгаа. Ярина гэдэг чинь бас Аймар штэ. Том даваа штэ. Тэр бол камерных урд бол ярьж чадна гэж байнга хэлдэг. Яг ийм олон хүмүүсийн өмнө гараад ярихлаар яг яад юм бол доо. Ямар ч байсан анхны удаа гараад ярих гэж байна. За, манай хоёрсоо над ерөнхийдөө бол юм ярьсан юм бүр лаах юм шиг. Аа. Shit bro. Тэгээ одоо штэ аймар сандарч байна. Тийм арай. За, ямар ч тач ингээд ороод ирлээ. Тэгээд одоо эдрийнх ярьж байна. Бүхийн өргөө ингээд пик дүүрэн байна. Яг авъяаслаган монголчуудын тайзан дээр гарч байгаа юм шиг. Тийм сандрал байна тий. Боги бид хоёрыг хүчээр тэтгэж байна. Урам зоригоор тэтгэж байна. Хүчин дэмжиж. Булгаа хөгжөө нэвчээр ирлээ. Сандарч явах үедээ ингэж л гоё те. Сандарч байна. Яг тэ яг бүр нүүрэнд тулсан. Сандарч Сандарч байгаа өстэй. Одоо хамгийн их сандарч байгаа учраас Боги Булгаа байгаа шүү дээ. Бид хоёрыг буруу зүрээ ярьчих уу гэж. За, орой хичээ. Та манай үзэгч нарт зориулаад гоё үг хэлээч. Jason Angel хоёрын влогийг манай үзэх дуртай. Тэгээ зарим эпизодыг нь цаг зав татмаад яг үздэг. Би тэгэхдээ хаашаа харах хэрэгтэй юм бэ? Би ингээд айгүй шал өөр тийш хараад байна. Энэ бол ийшээ харчвал зүгээр юм Аа, за. Чи сандарч байна уу? Аймар сандарч Би бүр аймар байна. Та сандраад байгаа юм уу? Тэгэхээр тэгээ Зүгээр бид хоёр сандрах нь аргагүй шүү дээ. А тэгээд нэр манай охин, манай том охин одоо 12 хүрч байгаа. Тэгээд бүр ингээд хоёрын улаан тий. За. За, баярлалаа. За, манай үздэг хүмүүст зориулаад нэг үг хэлээч. Hey, hi guys гэдэг. За, манай хоёр өнөөдөр Comedy Club дээр очиж миний special-ыг үзэх гэж байгаа. Тэгээ өнөөдөр hype-тай байна. Миний яг хамгийн дуртай vlogger couple-ийн нэг. Баярлалаа. Тэгээд guys, дэлхийд гараарай. I want to say тэ. Яг яаж гараад зүгээр өгнө? Хүүж гараад би сайн байна нөхөм. Эсвэл зүгээр ингээд алхаж гарснаа. Сайн байцгаана уу. Тэгээд яаж гарах вэ? Одоо юм шиг гүйж гараад. Хоёр яа ингэж мэж юм уу? Сайн уу? Тэгээ бүгдээрээ хэд хэдэн гаргалгаа харъя. Яа, за дахиад ано нэмэгдсэн. Йоо, манайхан ингээ нэмэгдээ гоё ш. Нэмэгдсэн хүч ороод яа. За, ингээд арай нэг тайвшраад ирлээ. Йоо, сая үүдээр бас гарах гэж бөөхөө юм боллоо. Тэгээ ямар ч байсан илтгэлээ амжилттай тавьж чадлаа, тийм ээ, Арай? Хүрэлцэн ирсэн та нартаа бүр үнэхээр их баярлалаа. Та нартай ингээд өөрсдийнхөө ингээд бахан ч гэсэн юмнаас хуваалцсандаа үнэхээр их баяртай байгаа шүү. Тэгээ бид хэд одоо сая яг нөө Идрээ ахтай уулзаад яасан чинь өнөөдөр special night нь болж байгаа юм лээ UB Comedy. Тэгээ бид хэдийг саяхан урьсан. Тэгээ бид хэд одоо дуусаа шууд очиж байна. Тэгээ анх удаага очиж үзэж байна. Live-аар үз татъя. <laughs> Амьдаар нь бараг үзэж байгаа татна л та. Тэгээ өмнө очих хэр ялч авах нэг болдог байсан юм а тий. Уг нь үзэх аягүй сонирхолтой. Тэгээ одоо үзэж байгаад бас маш их баяртай байна. Хэдэ ихэ жаргал дүндөө гэдэг нь гоё тий. Зовлон амтдаа. Вау. Оо, энийг харцаа. Монголчууд ч угаасаа бас юу л да. Бас манайхны бас нэг болдгоо юм те, нэг өөрсдөө гадаад явахаараа ингээд гадныхнаас ингээд замаа асуугаа аятайхан явчин те. Яг нэг гадныхан Монголд ирээд нэг замаа асуухаараа нэг өөрөөс нь мөнгө гуйсан юм шиг хэрцэг те. А юу Өнөөдөр excuse me, like Sukhbaatar Square юу гэдэг энэ Сүхбаатар яасан тийшээ go go. Шарик энд юу гоё юу болж байгаа. За, комеди анх удаа үзэж үзлээ. Гоё байдаг юм байна тий. Бүр инээж чаддаггүй болтлоо л ингээ инээсээр байгаа. Бүр инээсээр байгаа ядарсан биш тий. Бүр өлссөн байж тий инээсээр байгаа. За тэгээд өнөөдөр бол биш тий. Үнэхээр галзуу өдөр байлаа. Гоё сонирхолтой, адал явдалтай. Тэгээ дээрэс нь бараг зуны хамгийн сүүлийн өдөр болсон байна. Хамгийн дулаахан өдөр болж байгаа. Маргаашнаас шууд хүйтэн болж байгаа юм байна лээ. Бороо мороо ороод. Тэгэл ер нь дахиж дулаахгүй юм шиг байна. Би бүр подволктой явж байсан. Тийм. Бид хоёр нэрээ хоёулаа ханиад тусц те. Харин тийм. Энэ Идрээ ахыг сонсоод байвал яг Идрээ ах шиг ярьдаг болох юм бодохгүй. Team Stock та. Team Stock bro. Bro гэдэг. Bro, bro. Бид нар бүр ингээд нэг юм гар марны байрлал нэг юм болцсон тий. Үлээ. Татаж унах гэсэн. Бүр ингэ нулимс ингээ дараалал гоожиж ингээ Би бүр ингээ аймар өлсөөл инээд хүрээл бүр ядрал өлсөөд инээ. Ингээ. Зовч инээж идэг те. Өлсөнгөө инээ. Сүүлдээ бүр гэл. Би сая эдгээр тийм ярьж байсан байхгүй. Дахин ярьлаа аймар тэнэгтэй. Идрээ бол аймар сонирхолтой амьдрал байгаа байхгүй. Сайн ингээд бүхий өргөн дээр хамт ингээд лекц мекц ингээд тавиад тэгэл явж явах замдаа бид хоёр тахсан нэг пост мост хийсэн байгаа. Тэгэл хүрч ирэл комедигоо ярьж байгаа хооронд би ингээд нэг стори хийгээл меншн хийсэн чинь мишигний цаана орсноо тэрэн дээр лайк майк дараа нэг аймар сонирхолтой амьдрал юм байна. Мангар хорлон. Ирээд зүгээр нэг ингэж хаяал ингэж хаяал ингэж хаяал. Юу ч болоогүй юм шиг те. Позитив те зүгээр гээд гараад ирнэ. Яг баярагийн дараа шууд гарсан ээ. За хаста баяраа майраа юу шууд монголчууд нэрээ те. Яг шууд гараад ирдэг нас. За өнөөдөр бол ортгон өдөр байлаа. Тэгээ бид яг одоо юм идэх гээд KFC идэхээр ирсэн байна. Бидэд бол одоо оройтсан байсан ч хамаагүй иднэ л гэсэн идэхээр амьдралд нөгөө нэг цөөхөн болдог өдрүүд маань яг өнөөдөр болж өнгөрлөө. Тэгээд бас энэ өдрөө та бүхэнтэйгээ хуваалцаж байгаадаа баяртай байна. Тэгээ орой үед ингээл унтахаас өмнө гоё кино үзээл эсвэл гоё юм бүжгийн байтлууд үзээл. Яг одоо бол ингээ байтл үзэж байна бид хоёр. Саяхан гарсан байтал. Тэрийг Rubik's гэдэг. Наадлын Литвинс Литвинсийг бүгд мэднэ сте. Одоо бол нойр хүрч байна. Идэвхжлэг үзчихээл. Унтана даа. Тэгээ бид хоёроос ойрд аюу гоё гоё YouTube руу судалж байгаа. Шинэ шинэ YouTube санаанууд олж байгаа тий. Тэгээд удахгүй гоё гоё бичлэгнүүд хийх байхаа. Төлөвлөж байгаа юмнууд их байна даа. Ойрд ч. Тэгээ хамгийн чухал юм бол одоо мэдээж хурим л байна даа. Бид хоёр одоо хуримаа энэ жилээс өмнө амжуулаад багтаагаад хийчмээр байгаа. Гэтэ яг энэ ажлынхаа хажуугаар зохицуулна гэдэг бол бас л асуудал юм билээ. Хурим чинь өөрөө бас тийм жижигхэн ажил биш шүү дээ. Тэгээ дээрэс нь аав ээж нар манай аав ээж хоёр гадаад байгаа. Тэгэл яг яаж хийх үү гэдэг аргаа олохгүй байна. Гэтэ ямар ч байсан энэ жилдээ багтаагаад хийнэ. Ямар нэгэн аргаар. Тэгээ бас нэг аймар том сүртэй хий гэж бодохгүй байгаа тий. Гоё. Гоё ямар ч лээс өөрсөндөө мартагдахааргүй айгуу гоё хий гэж бодож байгаа. Та нарт бас гоё санаа өгнө. Хэрхэн бага төсөвтэй гоё хийж болох вэ? Ойрд бид хоёр чи одоо камер ингэж бариагүй удсан байх шүү. Энэ болохоор одоо Богийн камер байхгүй. Бид хоёрын камер одоо эвдэрсэн нөө Туркт байхдаа эвдэрсэн. Тэгээ тэрнээс хойш засуулах гэхээр яг засрах магадлал нь 40-өөс нэг 50% тай байгаа даа. Тэгээ одоо шинэ камер авах уу? Эсвэл энийгээ бүр яаж хийж байгаа засах уу гэсэн хоёр варианттай л байж байна даа. Яг бид хоёрын одоо хэрэглэдэг энэ камерны Mark 3 гарсан юм лээ одоо. Тэгээд болохгүй бол Mark 3-ыг авч аваад бичлэгээ гоё сайжруулна даа. Тэгээд бид хоёр бол ойрд одоо бичлэг хийгээгүй, сонио хачин зүйлүүд их байна. Тэгээд энэ влог маань одоо дуусах гайгүй байна. Маргааш дахиад үргэлжлүүлье гэж бодож байна. Тэгээ маргааш явж явах хугацаанд бас аягүй гоё сонио хачнуудаас яриад явъя гэж бодож байна. Харин миний үсийг хар даа. Салхин чуд аймар өндөр. За би өнөөдрийн хувцаслалт өөртөө итгэлтэй маш гоё гарч ирлээ. Номоо намайг жоохон сонин байна гэсэн. Үгүй гоё юм аа харин. Гэтэ одоо бодол нь өөрчлөгдсөн байна. Аа тэгш юм. Миний үс жоохон ургацсан юм шиг байна. Өчигдөр гайгүй байсан. Өнөөдөр яач юу аа тэгж. Өчигдөр гайгүй байсан юм даа. Угаачихсан чинь ингээ өрөөч үү? Тэр манай дүү нар бас тийж айгу томорно. Влог хий молог хийсэн. Намайг битгий оруулаарай. Оо. Оруулахгүй чамайг. Тэр бид хоёр Наки ах CD-г өгсөн. Амт. Анхны удаа юм CD бэлгэнд авч үзлээ. Одоо машинд орж сонсноо. Одоо үгээс сурна болохгүй. Миний чамайг их сэтгэл бүрийн салхинд шингэж бүх мөрөөгч сэвэлзүүлэх. Чи намайг мэдэрч байна уу? Мэдэж байна уу? Ирэх замыг чинь инээмсэглэн би тосъё. Чи намайг харж байна уу? Намайг харж байна уу? Харж байна. Сэтгэл татан бирээ. Чиний хайр юм сайхан. Би бас харъя л та. Хайр чи баяртай бол би ч баяртай. Чи мууч Бидний. Оо яана. Энэ гэхдээ аймар гоё дуу байсан юм. Газрын харанхуй гэрэлтүүч ганган бүжийн тансаг үзэмж бэлэглээ. Ямар гоё дуу вэ? Чи миний юу болон намайг Stranger Things шиг сонсогдож байгаа цаа. Миний За энэ бүр аймар унах гээд байна даа. Миний зон. Яа, ямар аймар салхитай байна одоо. Хавар мавар битүү жоох гуншаад байна. Миний энэ үс бол салхинд тэсэхгүй юм байна уу? За чи Edelweiss гэд шүтний юм л. Ирсэн мэж ирсэн орох гэж байна уу? Ойр өнгөрсөн жил нь л нэг суртай ханан төрөг болохоор нэг сайхан ингээл яваадсан чаа. Хамрын амьд жоох хэцүү. Тэр нь бол ханиаднаас хамрын ханиад ч аймар хэцүү байх. Тэгээ ийш ингээ буглаад толгой өвдөг. Гэхдээ зүгээр зүгээр шүү дээ. Ханиад юу юм тийм шүү дээ. Тийм шүү дээ. Шүд л асуудал байна даа. Одоо бид гурав яах нь вэ? Ерөнхийдөө бол шүдний аппарат зүүх санаатай төлөвтэй байгаа. Ингээ миний дээд талын шүд ч гайгүй л дээ, доод талын шүд нь жоохон биш яаж байгаа байхгүй ингээд. Минийх бол угаасаа мэдчихээс та ингээ харахаар бас надаа нэг аппарат зүүчмээр санагддаг л байлгүй дээ. Энийг нэг цааш нь хийчмээр санагддаг. Энэ бас жоохон цааш орчмоор энэ нь бол шүд нэлээ асуудалтай. Тийм. Тэгээ одоо яг одоо бид тэр аппарат зүүх гэж байна. Өнөөдөр болохоор аппарат зүүхээс өмнөх шүдэнд эмчилгээ өөр юунууд байна. Тэр бүгдийг харах гэж байгаа тий. Очсон энэ нөгөө нэг зураг авахулсан байхгүй юу? Тийм ээ, тэнцэнэ цооролтой, энэ тийм байна гэд. Энэ энийг эмчлэх юм байна гэж хэлнэ гэсэн. Тийм. Тийм. Нэг тийм үйл явц. Одоо эмчийнхаа хэлэхийг хүлээгээл хариуг нь сонсохгүй л байж байна. Шүл Миний шүд ерөнхийдөө л гайгүй. Аа гайхал. Тийм, энэ бол миний ярих гайгүй. Өчигдөр бага иддэг гэсэн багадаа. Тэ? Нэг ааруул идчих шүд нэг. Би ер нь багадаа будчихсан чинь айгүй хөөрхөн манай гэрийнхэн бас гайгүй намайг айгүй гоё зөв эрүүл өсгөсөн юм шиг санагдсан. Нөгөө нэг бага жанцтаас аймар их долоолгодог гэсэн байхгүй юу? Наадах долоо сайн ингээл тэгэл би жоохон хот чи мэддэггүй тэгэл гашуун гэхдээ нэг гашуун юм дуртай салахад тэгэл долоо гэхдээ надад нэ хоолойны мах байхгүй. Хоолой өвдөж мүддэг нэг сүртэй аймар өвддөггүй. Йоо энэ шүрмэс татсан. Өстө нэр эмнэлэг рүү орж ирэхлээр юм янгиж шүрмэс татдаг шүү. Тэгээ хоолой байхгүй. Тэгээ багасаа шөлтөө бол надад их өгдөг байсан. Тэгээд багадаа аарцанд саримсанд л их дуртай байсан. Тэгэл шөлтөө хоолондоо аарц хийгээл саримс хийгээл тэгэл гой халуун шөл уугаалаа. Би бол бүр дархлаа сайтай идэв санагдаад Эсрэг. шүү дээ. Би шөлтөө хоолонд дургүй дандаа хуурга идэнэ. Гороох дуртай. Тэгээ чихрийн дайсан зүгээр чихэр аав ээж хоёр ингээ 1000 төгрөг үлдээн 1000 төгрөгөнд хэлийн чихэр шууд 1000 төгрөгөнд хиллүүлж аваад өглөөнөөс орой хүртэл иддэг. Тийм мангар хүн байж тээ. Одоо ингээ эргээ харахад. Тэгэл одоо шүд мүд асуудалтай. Тэгээ дээрэс нь. Бидний соёо моёо жоохон лайтай. Би шоколад нь Нэг соёо моёо шиг ингээд хаяа ингэж байгаа л ингээд доторх арьсаа ураад байдаг байхгүй аягүй хэцүү. Цааш нь хийхгүй бол ер нь гадаад үзэмжнээс илүү дотроо бас жоохон хэцүү байдаг. Яа тийм шээ. Соёотой хүмүүс мэдж байгаа бах тоо. Аврагдаад. Би чи нөгөө нэг Сайн уу? Сайн уу гэсэн. Манай эмч. Яа нэ үсээ будуулж ирсэн биш. За ороод ирнэ. Ой ой чи миний уламжлан дээр хэлсэн байна нэрээ. Йоо яаж наа? Йоо. Өнөөдөр чамтай бүр нэлээд муудалцсан л дээ. За за орой манай эмч ч өөртөө бас хараа. Юм солиоч юу? Яаж өмсцээ? Би юу яаж байна? Орохлоор ингээд ийшлүүлчихнэ. За. Тэгвэл камертаа орч болно те шууд. Камертаа орч болно те. За. За сайн байна уу та? Энэ минийх байна те? Тэ. Вау, энэ хараа. Мөн биш яг мөн биш. Яг биш зүгээр. Энэ бас яг биш. Одоо чи өөрийгөө харуулъя. Яа. Тэгээ яг энэ төрлийн соёо нэг юм байна. Шүдэндээ анхаарах хэрэгтэй манайхаа. Сая үзүүлээд ямар ч байсан гараад ирлээ. Миний шүд бол гайгүй байна. Ерөнхийдөө бол аппарат цохиод нэг хаахтар асуудалгүй. Ерөнхийдөө бол маш дажгүй гайгүй. Ер нь бол жирийн тийм нэг кейс байна гэнэ. Тэгээ Бэлгээгийн болохоор яг нөгөө нэг энэ соёотын хэсэг дээр бөөгнөрцөн нэг гэсэн тий. Жоохон эндлийн шүднүүд ингээ бөөгнөрөөд ургачихсан. Тэгээд ямар ч зай байхгүй бүр ингээд шавчихсан. Тэгээд тэрийг нэг шүд авч байгаад тэгээд соёог ингээ хойшлуулах юм гэнэ. Тэгээ ер нь бол бас гайгүй. Тий, яг гайгүй гэдэг байгаа нэг юу нь гайгүй гэхээр нөгөө нэг энэ ирүүний хөгжил, энэ хоншоорны хөгжил нь яг гайгүй болохоор гайгүй байд юм байна. Тэнгуут яг нөгөө нэг эрүү болон хоншоор нөгөө нэг дутуу ч юм уу хэтэрхий илүү байхаар аягүй хүнд болчт юм байна шүү дээ. Би нөгөө нэг яг энэ эмнэлгийнхаа эмчтэй яаж танилцсан бэ гэхээр манай эмч над руу ирчээ тэгээд та хоёрыг үздэг шүү. Тэгээд бас шүд мүдээ үзүүлэхээр бол эмчтэй ингээд би ингээд шүдний эмч байгаа надад ингээд хэлж байгаарай гэдгсэн байхгүй. Тэгээд бид хоёр чинь ингээд аймар баярлалаа. Тэгээ өө ямар гоё юм бэ гэл тэгэл ирээл яг шүдээ үзүүлээд тэгээд ерөнхийдөө бид хоёр ингээд аппарат бас зүүх санаатай байгаа бас ингээд тэгвэл яах вэ мах вэ гэж асуугаа. Тэгээд ерөнхийдөө л ингээд эмчилгээгээ эхлүүлээд хоорондоо яг эмчилгээнийхээ төлөвлөгөөг ингээд ярилцаад эхэлж байгаа байхгүй. Тэгээд одоо удахгүй бас аппаратаа зүүнэ тэгээд ямар ч гэсэн юм явцаа та хэдэд бас харуулна бүгдээрээ хамтдаа гоё шүдтэй гоё шүдэнд гэхдээ нэг чухал биш гол нь эрүүл шүдтэй байх талаар Надад бол соёо моёо нэг падлын алга зүгээр эрүүл шүдтэй л болмоор байна. Эрүүл шүдтэй байх тэр нэг тэ үндэс суурийг бүгдээрээ эмч нараасаа бас сурч мэдье. Манай эмч маань бид хоёрт хэлсэн ба одоо насан туршийн бид хоёрын эмч болсон одоо. <laughs> Насан туршдаа бид хоёрын шүдийг хариуцна гэсэн. <laughs> Гоё хэвчээ. Тий. Тэгээд нэг энэ Edelweiss эмнэлэг болохоор яг 3 жил болцсон. Үүсгэн байгуулагдаад. Тэгээ эмч нарын хувьд болохоор бүгдээрээ ингээд 10-аас 10 болон 10-аас ингээд дээш жил ажилласан нэлээ ингээд туршлагатай эмч нар байгаа болохоор Ерөөсөө санаа зовж байгаа, айж байгаа юм юу ч алга. Тэгээ нөгөө зүгээр найдаа хамаагүй. Тий, нөгөө олон жил ажиллаад туршлагачсан хүмүүс чинь цаанаасаа аймар гоё нэг өөртөө итгэлтэй байдаг штэ. Аймар өөртөө итгэлтэй тий манай аймар гоё. Гоё. Би юу вэ? Нэг бүжгийн бичлэг манай эрэгтэйчүүд нийлээд фристайл бүжгийн бичлэг хийж байгаа. Тэгээд тэрэн лугаа явна дөрвөөс уулзах хэвээр. Жоохон хоцрох шиг байна. 3:49 болж байна тий. Тэгээд номоо болохоор үсээ эмчлүүлэхээр явна. Нөгөө нэг хиймээ гаргуулсан болохоор нэлээ их гэмтэлтэй. Тэгээд тийм болохоор бас яг эмчлүүлэхгүй болохоор яг үзүүр хэсгээрээ уул нь цааш нь гоё эрүүл бас ургуулъя гэвэл бас үзүүр хэсгээр ингээд сайн эмчлүүлээ, хувих мухаа сайн эмчлүүлэх бас хэрэгтэй болохоор тэгээд би бас өөрөө амждаггүй. Уул нь бүр дээр хэлгүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд бүр ингээд бараг сар мар болцоохаа хэлгүүлэхгүй тэгээд. Тэр ойрд тэр нэлээд шахуу явсан болохоор тий. Харин тэгээ харин уул нь гайгүй хийлгүүлсэн бол гайгүй байх гэсэн чинь би өөрөө ингээ очиж очихгүй. Тэгээд дээрэс нь нөгөө нэг Туркт далай давслаа усанд аягүй их орсон учраас нөгөө шууд ингээд арзайчдаг. Арзайгаад татчихдаг. Миний үс бас бүр яг тэгээдсэн шүү. Тийм яг нөгөө ангижруулагч байхгүй бол аягүй бас хэцүү. Тэгээд ерөөсөө ирснээсээ хойш бас яг үс мүсэндээ нэг анхаарал тавьдаггүй. Би ер нь бол яг үнэнийг хэлэхэд үсэндээ нэг анхаарал тавьж чаддаггүй байхгүй юу? Яг үнэндээ би хумс ч хийлгүүлдэггүй. Урд нь хүмүүс ээлгүүлмээр идэв. Би маникюрт ормоор байдаг. Тэгээс энэ цаанаас ордгоо. Гэхдээ угаасаа гоё хүмүүстэй аваад тэ бас ингээ хөөхөө өөрөө урт ургастай. Надаас ямар тэжээлийн тас төрөгдгөө мөрөгдгөө хүмүүсээ яаж ингэж урт ургадаг вэ? Тэгэнгүүт юу ч хэрэглэдэггүй юм чи одоо юу гэж хэлдэг вэ? Гэхдээ энэ нь нэг битгий нэг өөрийгөө анхаар махаар гэсэн үг биш лээ. Хүн гоё боломжоороо бас өөртөө гоё анхаарах анхаарал гоё штэ. Маникюр хийлгээд ч юм уу яг тэгээд суухаар би жоохон ядраад идэх байхгүй. Суух аймар дургүй удаа суугаа. За бид бөөндөө цугласан. Бөөндөө бичлэг хийх гэж байна. Талбайгийн урд нэг юм гараж байсан та таарсан уу? Гаражийн контейнер. Spicy. Spice. C. I'm rolling solo. Я. Ямар ч байсан ингээ бөөндөө цуглачихлаа. Сая миний зураг дарсан зургийг харуулаач. Гоё гоё зураг дарс тэ. Ийм зураг байна. Сайн гоё бас ямар та. Вау. Бэлгээ дарж өгсөн юм. Юу? Blank Beats Production. За манай нөгөө фристайл бичлэгийн ямар ч хийсэн. Сүүлдээ бүр марзагнаад марзганж исэн чинь цагдаа ирээ загнаа та нар одоо согтуу юм байна шиг. Йоо тэгсэн үгүй ахаа бид нар гэлц бичлэг хийгээ явлаа юм нөгөө хэдгээ яарад юмнуудаа хийгээд. Тэгээ одоо Булгаа ирсэн байгаа. Би ирсэн байна. Хаана ирсэн байна вэ гэхээр Orange Hair and Beauty Salon. Хоёрын итгэмжит үсчин эгчдээ гэлээ. Тэгээ та санаж байгаа байхыг Булгаагийн хамгийн анхны би нөгөө үсний шар үсээ яхан шар болгосон. Тэг шар болгосон үсний газар тэгээд энэ чи би нөгөө хиймээ гаргасан байхгүй юу? За орё орё бүгд. За хай. За одоо even үсээ будуулж байна. Надаас ингээд бас нэлээд охидууд асуусан байхгүй юу? Үсээ ямар өнгийн будаар будсан бэ гэд. Тэгээд би яг хариулах хэр мэдэхгүй миний үсийг будсан одоо энд зогсож байна. Тэгээ үсээ будуулж дуусчаад уурга түрхэж өгнө гэсэн тий. Тийм, уурган маск. Уурган маск. Одоо нөгөө нэг айгүй хурдан үйлчилгээтэй маш хурдан хугацаанд зүгээр яг 5-аас 10 минутанд тийм маш гүн тэжээлүүдтэй маскнууд айгүй гарсан. Тэр хоёроо үсэндээ түрхэнэ. Тэр чинь бас нөгөө хүмүүс чинь ингээд ажлын цаг зав чөлөө багатай хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ айгүй яараа явцаар үсэндээ сайн тэжээл өгч юм шиг. Тийм хүмүүс бас айгүй зүгээр. Манай үсчин найз за юу. Яг адилхан надтай ч 20-тай. Тэгээ 14-тэйгээсээ эхлээд ингээд үс тэгээ юу гэж хэлэх вэ? Одоо айгүй сонирхол тийм бүр ингээд туслахаас эхлээд айгүй мундаг болцсон. Хүмүүсийг бас ийм гоё болгоод байж байна. Тэгээ та хэд бас ингээд Номин Эрдэнэ гэдэг байхгүй юу? Тэгээ бас Номоо гэж дууддаг. Бас Номоогоос бас асуух зүйл байвал бас бичиж болно шүү. За би энэ чинь гоё Инстаграмын дуудагч. Very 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 охинлог. Охинлог мөртлөө бас нэг тийм гоё тийм хайнга хааш шиг. Хайшааш. Би зүгээр үсээ зүгээр гоё юм шигсээ. Аа, миний үс бүр аймар. Тэгээ гоё намирсан гэж. За баярлалаа Номойдоо. За гоё нөө. Тэгээ жавзаа баярлалаа. Бид хоёр чинь бараг 5 сараас хойш энэ чинь ирж байгаа болохоор ингээ хоорондоо бүр найзууд шиг болцтой ингээ Одоо ингээ хамаагүй тий. Манай охидууд ингээ асууж байгаа юу хаана үсээ ингээ янзлуулж байгаа юм бэ? Хаана үсний эмчилгээг хийлгэж байгаа юм бэ гэд. Тэгж байхад нь орон салонд хийлгэж байгаа. Тэгээд удахгүй влог дээр бас гаргахаар та нар үзээрэй гэж хэлжээ. Би нөгөө нэг влог дээр оруулахаа мартаал нэр оруулна даа гэж байгаа мартаа яваад байгаа байхгүй. Тэгээ харин яг гоё өнөөдөр зав ч гоё таарлаа. Тэгээд бас яг ингээд та надаас харуулъя гэж бодоод. Тэгээ ингээд бичсэн байгаа шүү. Тэгээд хэрвээ та бас сонирхож байвал би энэ чи орон салоны пэйжийг нь тэгээ инстаграмыг нь тэгээд бас дугаарыг нь энэ чи ингээд тавьчих. Аа ингээд миний харилаа. Бид хэдийн бэлтгэл ингээ үргэлжилсээр байгаа тий. Одоо өдөр нэг бичлэг хийснээс хойш дахиад үргэлжлээд ингээ явж байна. Бүр нэмэгдээд. За. Бэлтгэл маань ингээ дууслаа да. Сүүлд нь хэрүүл болоод л дууссан юм да. Яг 11 болж шүү дээ. 11 хүртэл бэлтгэсэн шүү дээ. За бид хоёр ирээл нэг байдал байгаа. Нэг гоё сайхан сэтгэлээс бусуулаад. Сайн сайн байцгаана уу? Жинлүүр Анрын ордон. За, надад энэ хүндтэй микрофоныг өгсөнд баярлалаа. За, тэгээд бид хоёрын хоёр өдөртэй те цуг байгаа, бид хоёрын сандралтай хамт байгаа. Тэгээд ер нь бол гадуур ажлуудыг маань хамт дамжуулан та хэд маань үзсэнд баярлалаа. За, тэгээд лекцэнд маань суусан хүмүүс 2500 хүмүүс байгаа шүү дээ, тийм. Тэгээд яг тэр хүмүүсээс одоо үзэж байгааг нь мэдчихээн. Та хэд маань бас яг бид хоёрын ярианаас яг юу ойлгож авснаа, тэ, юу ухаарч авснаа, эсвэл мартсан байсан зүйлээ санасан ч юм уу те, тиймэрхүү юм байвал бичлэгийн доор коммент үлдээгээрэй. Хуваалцаарай. Тийм, хуваалцаарай. Тэгээ бас гоё бусад хүмүүс уншаад бас урам авна шүү дээ. Тэгээд бид хоёрт бас гоё урмыг үлдээчээрэй. Бид хоёр уншлаараа аягүй гоё сэргээд байт юм а. Тэгээд дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. Дараагийн бичлэг мэдээж ойрхон орох байх. Магадгүй камера бас хурдан засуулах байх. Тэгээд одоо энэ бол бидний гэр лүү яагаад амарлаа. Өнөөдрийн бэлтгэл бас амралтын өдөр байсан л даа. Амралтын өдрөөрөө бас аягүй гоё эмнэлэг ороод бие мие үзүүлчлээ, шүд мүдээ үзүүлчлээ. Тэгээд дээрэс нь бичлэг хийчлээ. Тэгээд дээрэс нь бэлтгэл хийчлээ. Тэгээ гоё ойлгочлоо. Тэгээд нэлээд олон зүйл амжуулаад авлаа. За, тэгээд дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. Баяртай.